нь зодтолдог гэсэн. Таг юм хэтгэлэг. Нэг бицээр хагаад ир юм ялах байл өөрийгөө. Хай, манайхаа үеэр янзын гоё дос чи ирсэн. Миний зүрхээ гав. Би одоо үсээ шилжүүлж байна. Маргааш миний эсцэг нэг авна. Би маш царамаатай болох ёстой учраас үс маань сэгсэх гэж байна. Миний найз үсгийн сүнсгийг юм тий. Нэгдүгээр найруулагч болон кастинг найруулагч гэж. Нөгөө сайхан баян мэргэжлээр ажиллаад дуртай маяг. Энэ кинон дээр дөрөвтэй зорлоо. Энэ нэг юм худалдагч дүр байгаа. Тэгээ тийм царамаатай хүн болж байгаа гэж боддог. Хөрхэн шалгад битгүүдээ. Өсөн мөрөөдлөг дүүрнэ.